Хуульчин байнгын хорооны 2021 оны хаврын ээлжит чуулганы хугацаанд хийсэн ажлын тайлан болон 2021 оны намрын ээлжит чуулганы хугацаанд батлуулахар төлөвлөж байгаа хуулийн төслийн талаар хэвлэлийн урал боллоо. Улсын урлын хаврын чуулгаар хүний эрхийг дээдлсэн хууль тогтоомжууд батлагдсан талаар онцолж байна. Улсын хурлын 2021 хаврын ээлжит чуулганы хугацаанд хууль зүйн байнгын хороо нийтдээ 23 удаа хуралдаж 170 асуудлыг хилцэн шийдвэрлжээ. Байнгын хорооны хуралдаанаар 128 төсөл, улсын хурлын 9, байнгын хорооны 15 тогтоолын төслийг хилцэж 9 ажлын хэсэг байгуулан ажиллажээ. За байнгын хороо эрхлэх асуудлын хүрээнд нийтдээ 22 хууль, 12 тогтоолын төслийг хилцэж улсын хурлаар батлуулсан талаар хууль зүйн байнгын хорооны ажлын тайланд дурдлаа. Хүний эрхийг хангахад чиглэсэн чуулган байгаасаа гэж нээлтнэр хэлж байсан. Энэ одоо хилж байсан зорилго бол бүрэн хангагдсан гэж одоо хэлж болно. Хууль зүйн байнгын хорооны хаврын ээлжийн чуулганы хугацаанд хүний эрх хамгаалагчийн тухай хууль, за зохиогчийн эрх, патент, оюуны бүтээлийн хуулиуд болон одоо бас одоо иргэдтэй төр одоо төмөр нутгаа үзүүлсэн бол бас өршөөдөг инэрэнгүй хангалттай энэ одоо өршөөлийн хууль зэрэг одоо хүний эрхтэй холбоотой гол гол хуулиудыг хилэлцэж одоо баталсан. Бид нар бол анх удаа одоо зохиогчийн эрх болон түүний одоо хамаарх эрхийг бол 50 жилийн хугацаатаар бол одоо өргөжлүүлсэн боёо одоо маш урт хугацаанд бол зохиохоор хамгаалахаар болсон байгаа. За мөн одоо гэрэл зураг, за уран бүтээлийн одоо бүх одоо салбарууд тухайлбал одоо кино бүтээгч, дуу дүрс бүтээгч, за кино уран бүтээлд орж байгаа одоо бүх одоо уран бүтээч бүрийн одоо тухайн одоо хувийн нэрийг бол хамгаалж өгсөн байгаа. За мөн одоо энэ зохиогч эрхийн тоо хуулиар бид нар бол мэдээллийн технологийн салбарт мэдээллийн одоо дата сан үүсгэж байгаа шинэ програм зохиогч байгаа энэ одоо хүмүүсийн эрхийг мөн тусгаалан хамгаалж өгсөн. Шинэ үндсэн хуулиа баталснаас хойш 6 удаа өршөөл үзүүлэх тухай хуулийг баталж байсан. Тодорхойлбол 1991 оны хуулиар нийт ялтны 37% өршөөлт хамруулсан бол 1996 онд 3.7%, 2000 онд 27%, 2006 онд 50%, 2009 онд 42%, 2015 онд 54.9% өршөөлийн хуулийн үйлчлэлд хамруулсан байна. За тэгвэл энэ удаагийн хуулиар за энэ удаагийн өршөөлийн хуулиар за Монгол Улсын засгийн газраас өргөн барьсан хуулиар болвол нийт ялтнуудын 16 орчим хувийг өршөөхөөр хууль их хурл өргөн мэдүүлсэн. За их хурл бол хилцэх явцтай. А төр одоо бас өршөөх гэх юм уу төр төмөр нутгаа үзүүлж болно. Гэхдээ бас хүнлэг энэрэг алдсан хүмүүс бас энэрэг хандах ёстой гэдэг үндсний үндсэндээс нийт ялтнуудын одоо 16% бид нэ 46% болгож үндсэндээ 3 дахин одоо нэмэгдүүлж одоо иргэдэд өршөөх асуудлыг баталсан байгаа. Авилах албан тушаалын гэмтрийг өршөөхөө гэж одоо шийдсэн байгаа. За хоёрдугаарт нь хүний амь насыг санаатайгаар бочноосон болон хүний амьдрал одоо нөхөж болзошгүй хар тол бүлдээдэг хүчингийн одоо гэмтрийг өршөөхөө гэж одоо шийдсэн байгаа. За гуравдугаарт нь фактор гэж одоо олон улсын байгууллаас Монгол улсыг одоо саарал жагсаалт оруулсантай холбогдуулан мөнгө угаах, терроризм санхүүжлэгтэй холбоотой гэмтрүүдийг өршөөхөө гэж бид бас шийдсэн байгаа. За нэгдүгээр тэ дэлхийн нийтэд цар тахал голомтлон гарч буй үед төр засгийн зүгээс эрхчлөө хасах, цагдан хорих явдлыг аль болох багасгах, хоригдлуудын тоог бууруулахыг нэг зүйн үндэсний байгууллагаас уриалсан. За хоёрдугаар ардын хувьсгалын 100 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан өршөөлийн хуулийг баталсныг хэлж байлаа. За нийт ял эдэлж байгаа иргэдийн 46% өршөөлт хамруулсан бол хорихоос өөр төрлийн ял шийдгүүлсэн 3669 ялтны 90% өршөөн хэлтрүүлгээр тогтжээ. За улсын хурлын намрын чуулганаар зөрчлийн тухай болон хувь хүний нууц, нийтийн мэдээллийн тухай зэрэг хуйлуудыг улсын хурлд оруулахар хууль зүйн байнгаараа бэлтгэж байна. Тухайлбал зөрчлийн тухай хуйлд шууд торгуул ногдуулдаг биш, эхлээд сануулга гарах хэмжээ авах зэрэг өөрчлөлт орулна. За мөн сохтууруулах ундааны эргэлтэд хяналт тавих, архитан сохтууруулахтаа тэмцэх тухай хуулийн төсөл зэргийг хилцгээр төлөвлөж байгааг хууль зүйн байнгаарааны хэвлэлийн багруулын үеэр мэдээллээ.